За, сайн уу? Сайн. За, хэн хэн гэдэг хүүхдүүд ямар ямар бүтээл хийсэн байгаа лээ? Манай Барамтай гэдэг нэртэй. Тэгээд эсэлбөө эсчин хийгээд зэлмээ чингөө дөрөв оруулсан. За, юу бүтээсэн байгаа лээ? Бөмбөр. Бөмбөрөө? За, яаж ажиллах харъя гэсэн. Аа. Энэ болохоор дарвал ингээд чимээ гарна. Хүчтэй дарах тусам өөр нод гараад тэгээд та ингэх юм бол ингэж нотыг солино. Тэгээ ингээ ямар нод гарч байгааг нь та ингэж сонсож чадна. За, дахиад одоо би ойрхоноос за. Ингээд ийм одоо ийм нот гарна гэсэн саяны шиг. Хэрэв ингэх юм бол ийм тийм нот гарна. За, кодыг нь тайлбарлая. Ингэж бас өөр нот гарна. За, код нь. Тий. За, кодыг нь тайлбарлая. За. Одоо энэ зүүн тивш болонгуут энэ нот гарна. Тэгээд баруун тивш болонгуут энэ код, тэгээд энэ бол тэрний код. Дахиад тайлбарлая. Энэ зүүн тийш болонгуут энэ нот гарна. Тэгээд дараа нь баруун тийш болонгуут энэ. Тэгээ анхны код нь. Аа, за, цохих үед нь аль нэ? Үед энэ. Аа, за, энэ 8G гэж юу юм бол бас? 8G нь явуулчих хүүхдүүд ээ. Хүүхдүүд ч Хэн ч тайлбарлаж болно. Аа, гурав чи хэр хүчтэй цохих вэ? 8 Цохилтын хүч юм байна тий. Их байх 3 нь хүчдээс бага, 6 нь яг дунд, 8 нь хамгийн их. За, аллаа. За, баяр хөөрье хүүхдүүдээ.